дасгал 1. Гараа урдаас нь дээш өргөн сонголтын хөдөлгөөнөөс эхлэе. За 1 2 3 4. Дээш сайн сунж өгье. Гар ба хөлийн хөдөлгөөн. Гараа хажуу тийш нь алдлан өлмий дээр босч өвдгөө хагас нухлан тэнээлгэнэ. 1 2 3 4 5 6. Гараа эргүүлье. Гарыг гаднаас нь дотогш, дотроос нь гадагш чиглэн сунган далаацтай эргүүлнэ. 1 2 3 4 5 6. Баруун хөлөө зайтай тавьж цээжний дасгал хий. Гараа алтлан чихний орчим авч хойш гэдэнэ. Амьсгалаа аваад 1 2 3 4 5 6. Бие хажуу тийш нь хазайлгая. Баруун тийш. Зүүн тийш. 1 2 3 4 5 6. Бүхийх гэдэх дасгал. Амгалцах хөдөлгөөнөөр 3 бүхийж гэдэгтээ 2 гараараа нуруугаа тулан зөөлөн гэдэнэ. 1 2 3 4 5 6. Биеийн мушгих хөдөлгөөн. Баруун зүүн. Ялимгүй хойшоо хүчтэй шидлэнэ. 1 2 3 4 5 6. Хөлөө нийлүүлэн гар ба хөлийн дасгал. Гараа мөрөнд дээш сунгана. Үүнийг хурдтайгаар хийнэ. 1 2 3 4 5 6. Хөлтөө зай аваад хажуу доошоо бүхий. Баруун хөл рүү бүхийж төвдөө ирэн гараа алдлан гэдэнэ. Гүнзгий амьсгал авъя. 1 2 3 4 5 6. Биеэ эргүүлье. Гараа сунгаж аль болох том тойргоор эргүүлцгээе. Эсрэг тал руу. 1 2 3 4 5 6. Хөлөө нийлүүлэн хоёр хөл дээрээ өсөрнө. Байрандаа хөнгөн хөл гарыг салган нийлүүлж өсөрнө. 1 2 3 4 5 6. Гар ба хөлийн дасгал. Гараа алдлан өлмий дээр босч өвдгөө хагас нуглан тэнээлгэнэ. Тайвшруулах хөдөлгөөн учир тайвнаар хийцгээе. 5 6. Гүнзгий амьсгал авцгаая. Амьсгалаа уртаар авч тайвнаар гаргая. Давтан хийгээрэй. Радио дасгал 1. Гараа урдаас нь дээш өргөн сонголтын хөдөлгөөнөөс эхлэе. За 1 2 3 4. Дээш сайн сунж өгье. Гар ба хөлийн хөдөлгөөн. Гараа хажуу тийш нь алдлан өлмий дээр босч өвдгөө хагас нухлан тэнээлгэнэ. 1 2 3 4 5 6. Гараа эргүүлье. Гарыг гаднаас нь дотогш, дотроос нь гадагш чиглэн сунган далаацтай эргүүлнэ. 1 2 3 4 5 6. Баруун хөлөө зайтай тавьж цээжний дасгал хий. Гараа алтлан чихний орчим авч хойш гэдэнэ. Амьсгалаа аваад 1 2 3 4 5 6. Бие хажуу тийш нь хазайлгая. Баруун тийш. Зүүн тийш. 1 2 3 4 5 6. Бүхийх гэдэх дасгал. Амгалцах хөдөлгөөнөөр 3 бүхийж гэдэгтээ 2 гараараа нуруугаа тулан зөөлөн гэдэнэ. 1 2 3 4 5 6. Биеийн мушгих хөдөлгөөн. Баруун зүүн. Ялимгүй хойшоо хүчтэй шидлэнэ. 1 2 3 4 5 6. Хөлөө нийлүүлэн гар ба хөлийн дасгал. Гараа мөрөнд дээш сунгана. Үүнийг хурдтайгаар хийнэ. 1 2 3 4 5 6. Хөлдөө зай аваад хажуу доошоо бүхий. Баруун хөл рүү бүхийж төвдөө ирэн гараа алтлан гэдэг. Гүнзгий амьсгал авъя. 1 2 3 4 5 6. Биеэ эргүүлье. Гараа сунгаж аль болох том тойргоор эргүүлцгээе. Эсрэг тал руу. 1 2 3 4 5 6. Хөлөө нийлүүлэн хоёр хөл дээрээ өсөрнө. Байрандаа хөнгөн хөл гарыг салган нийлүүлж өсөрнө. 1 2 3 4 5 6. Гар ба хөлийн дасгал. Гараа алдлан үлмээ дээр босч өвдгөө хагас нуглан тэнээлгэнэ. Тайвшруулах хөдөлгөөн учир тайвнаар хийцгээе. 5 6. Гүнзгий амьсгал авцгаая. Амьсгалаа уртаар авч тайвнаар гаргая. Давтан хийгээрэй.